Санацгаано бид нар одоо биокомбинатад хинэх гэдэг альд ирчээд байгаа лээ. Алтан гэрэл гэдэг энэ залуугийн ирчээд байна. За шиний сайхан ногоон хашаан дотор байгаа. Финляндаас авчирсан. Юу гэдэг? Финляндаас авчирсан Green Toilet гэдэг. Green Toilet. Big Victoria гэдэг одоо монголоор орчуулбал бяцхан ногоон гэдэг. За Одоо компани үйлдвэрлэсэн жорлон. Өөр ашиглах шийдэлтэй. За одоо энэ жорлонгийнхаа эд шийдийг тайлбарлаад өгөр. За одоо алтан гэрэл өөрөө тайлбарлана. За аав нуугийн гадна талын кабиныг хийсэн байна. За одоохан байж байгаа. За энэ яадаг жорлон. За энэ жорлон бол одоо өөр ашиглах шийдэлтэй. За Цахилгаан болон ямар ч ус хэрэглэдэггүй энэ жорлон. За тэгээд Энэ одоо бохрын юу? цааш харцах юм аа. Бохрын хоолоо. Энэ бол нааш харцсан юм л та. Зүгээр Финляндад ингэж хийсэн байсан байхгүй хүмүүс. За цааш нь харуулъя. Тийм ингэж харууллаа. Тэгэхээр би яг л ингээл энэ бол одоо бохир урдаг хоолой. За тэнд одоо бидний одоо энэ хэрэгэлцэн жорлон л доо. Одоо өтгөн гэж яриа, бохир гэж яриа. Бохир одоо байгалийн органик материалтай нийлээд багсармал одоо бордоо болох одоо борцоос анхны шатанда явагдаж байгаа. Тийм юм л та. Тэгээ энэ бол одоо ингээд бордоо Инженерс бордоо. модны үртэс, энэ одоо үндэс, тэгээд энэ хашаанаас гарсан энэ одоо хатсан өвс, сүрэл мөрөл одоо ингээл холимог юмнууд л байна л да. Энэ холимгийг холимгоор нь хийдэм үү? Тэгээ ер нь дангаран ч хийж болно, холимгоор ч хийж болно. Ямар ч бизнесний дараа хэр зэрэг их хүнийг бий. За эхлээд энэ жорлонг бол одоо хэрэглэхээс өмнө 5-10 см тэр тусгаарлагч суурин дээр 5-10 см одоо дэвсэж өгөх хэрэгтэй. Багсармалаа дэвсэж өгөх хэрэгтэй. Энэ үгүй. Энд хижээдээ дэвсэж өгөх хэрэгтэй. Тийм хижээдээ дэвсэж өгөө. Тэр суудаа би чамд суулгаж байгаа юм. За тэгээд дэвсэж өглөө. За Тэгээ одоо ингээд бие заслаа гэж бодъё. ааха. Одоо хүн дээр бие заслаа гэж бодъё. За. Тэгснийхаа дараагаар одоо ингээд жорлонгийн цаас хэрэглэнэ. За. Жорлонгийн цаасаа бас хайж болно. Яг тэгвэл жорлонгийн цаас чинь бас байгалийн гаралтай органик материал модноос гаралтай. За. Тэгээд тэгснийхаа дараагаар одоо энэ модны үртэс энэ хамаг одоо байгалийн гаралтай гэх юм бол тийшээ бол ингээд 5 см ч юм уу. Үгүй 5 мм ч юм уу тэгж цацаж өгнө л доо. Одоо ингээд хэрэглээ гэж бодъё. Үцээ ингэж аваад ингээд цацчих. Тэгж таруу засаж. Тийм тэгж цацаж өгөөл тэгэл энийг ингээд одоо модны үртэс энэ үндэснүүд байгаа. Өвсний үндэс эднэр тэгээ ингээд За өвсний үндэсэнд чинь нэг ашигтай бишэл биетүүд байгаа шүү дээ. тийм яг Тэрийг оруулж өгöd байгаа юм биш үү? тийм тэгээд эндээс нь одоо энэ холимог байна хадсан навч модны одоо хашаанаас гарсан сүрэл мөрөл бүх юм байгалийн гаралтай тийм хогийн өвс эднэр тэднийг ингээд хийчихнэ. За. Тэгээд тагаад таглах уу? Тэгэл одоо жишээлбэл одоо энэ бактерийн аргаар нянг арилгадаг усыг бас энэ бол Оросын гаралтай л да. Оросоос орж ирсэн. За. Тэрийг бас ингээд Экола гэдэг бас Финланд нэртэй юм лээ. За. Тэгээ энийг Энэ дээр өвчин бактерийг устгаж өгöd байгаа юм уу? тийм өвчнийг устгаж өгдөг. За. Тэгээд Тэрнээсээ хэр зэрэг цацхан чи харуул та. тэгэл одоо ингээд жоохон ингээд энэ дэртээ дэргүй устай холцсон байгаа. За. Устай холцсон тэгээд ингээд болоо. Энийг хэрэглэхгүй ч байсан болно. За. Энийг заавал хэрэглэх гэдэг шаардлага Тэ наадах чи хэрэглэхэд бол өвчин устна өстэй тий. Тэгэлгүй яах вэ? Устгах зорилготой Тийм, байна өстэй. тэгэлгүй яах вэ? За. Одоо манай аль үнэрийг үнэрлж үзээд ямар хон үнэртэй. Нэг ундаа шиг үнэртэй юм тий. За. За тэгээд одоо манай Монголд ч бас юу болчихжээ. Энийг би бас өөрөө Финляндаас оруулъя гэж бодож ирсэн. Тэр хуурай бактерийн аргаар нянг устгадаг. Тэгсэн чинь манай Монголд энэ шингэн бордог гараад ирсэн байна. Шингэн одоо аргаар бэлтгэл гараад ирсэн байна. Тэр нь болохоор айгүй хямдхан. бактерийг иддэг. Тийм бактери иддэг. Тэр нь айгүй сайн. Цаашаа тагаад таглаад үзэл дээ. За. Яа тэглээ тагаад тавлаа. Тэгээд одоо ингээд энэ гараа дисинфекшн хийнэ. Гар ариутгагч. Тий гар ариутгах. Танай бол усгүйгээр зүгээр гар ариутгагч тавьчихсан байна. Тий ус тавьсан ч байж болно энэ дээр. Тий энэ болохоор дөнгөж одоо тавигдаад ер нь ирээдүйд бол энэ хажуу талд нь ингээд одоо юу ярьж байгаа. Томыг тавьчих. Тийм гадаа сорилуулаад. За ингээд дисинфекшн гараа ариулаа. Ариун цэврээ удах хэрэгтэй. За тэгээд гарч ирлээ. Тэгээд гарч ирлээ. Сав артлахын савыг харъя да. Тий артлаас нь харъя. За. Та ялаа молоо өнөр бол орохгүй. Энд бол ямар ч өндөр станаар байхгүй. За. За тэгээд одоо энэ хойдлын энэ канистер сав байна. Канистер савыг залдаг энэ хоолой байна. Их бирүү. Энэ канистер Тэр бол одоо шингэнийг тусгаарлаж байгаа гэсэн үг. Өөрөөр хэлбэл шээс нь одоо шууд ишиг орсоод орчиход байна. За одоо шээснийх нэг
20% нь бол энэгээр явна шүү дээ. За. 20 30 40%. За саяын бас бол одоо энэ баашээс бол саяын том сав руу орж байгаа юм шүү дээ, тийм Тий, ээ? одоо ингэ чинь Том савнаас уян хоолойтой. та. Одоо би ингээд салгаж үзье л та. За. Агаар шуулгач нь юм гоё амар ирэлттэй. Өнөр бол дээш шууд гарч яваастай тийм ээ? За одоо ингээд салгачлаа. За ингэж салгаад. Одоо ингээд гарчихна. Энэ одоо бохны хоолой гэдэг нь бол энэ үү. За. Энэ. За. Энийг аваад цэвэрлэж болно. Цэвэрлэхэд айгүй амархан. За. Тэгээд одоо тэр манай бохирч одоо энэ дотор байна. Энэ бол одоо тусгаарлагчдын одоо суурилтын хүчин тусламжтайгаар шингэнэн за нэг 30-40% ингээд гадагшаа явна. А бусад үлдсэн хувь нь ингээд цэнсний аргаар Ууршаад. ер нь Монгол цэнс байсны чирэггүй. Ийм хөр ашигтай оронд. Гэтэ синс байлгал хамаагүй үнэгүй хамаагүй байлгал синс байлгал болохгүй гэж ярьж болохгүй. Яг за синс чинь хамаг тэр үнэрийг чинь авч явчих واخ. За. Тэгээ энэ жорлон ч бас эндээ агаарж уулттай. Гурван талтай агаарж уулттай. За тийм байна. Энэ ч нөгөөдгөл агааржуулагч нь ямар ач холбогдолтой вөхөр нөгөө агаарт амьдрдаггүй агаарт амьдрдаг нөгөө бичил биетүүдийн чинь амьдрах орчныг бий болгоод байна шүү дээ. Тийм ээ. Идэх уух тийм. За тэгээд энэ хүн чацаг алдлаа гэж бодъё, их шээлээ гэж бодъё. Тэр шээсмээс ус нь бол гараад ингээ гадагш ийшг орж ирэх юм байна. Тэр энэ нөхрийг дүүрэхээр бас асгана гэсэн үг. Тийм энийг дүүхээр асгана. За тэгээд үлдсэн хувь нь ингээд энэ агааржуулагчаар ингээд ууршаад алгуулж байгаа. За энийг гэрт суйрлуулж болох уу? Гэрт суйрлуулж болно, байшин суйрлуулж болно. Ер нь бол яаж суйрлуулж болно. За энд ямар үнэтэй байх вэ? За энэ одоо жижиг гэж байгаа. Ааха. Green toilet 120 family гэдэг. Энэ болохоор нэг 3-4 ам бүлтэй гэр бүл гэж байгаа. За. За энэ үйлдвэрлэсэн компани болохоор одоо бид тооцож үзсэн байлээ л дээ. Нэг том хүн одоо бохироор өтгөнөөр бий засгаад одоо байгалийн гадалтай органик материалтайгаар нийлээд 500-аас 600 удаа тэгж бий засах дүүрж байна гэж байна. За энд нэг асуулт ирсэн байна. Манай шууд явж байгаа байхгүй да. Үйл яах юм? Үлдчих юм биш үү гинэ? Үйл одоо манад нэг юм юу байгаа. Өөрийгөө халагч тийм утас байгаа. За. Тэрийг энэгээр ингээд энэ хоолоогоор ингээд ороогоод тэгээ шууд энэ одоо мас руугаа орж болно. За. Тэгээд тэр нь болохоор хүмүүс ингээ гайхдаг. Жон гайхдаг. Энэ бохиртойгоо нийлээ заваарах юм шүү гэдэг. Тийм бол байхгүй шүү дээ. Энд чинь болохоор шууд багсармал бордоо болох процесс нь явагдаж байгаа. Өвлийн үйлрэлт бол тэгээ эзэж болно. Эсвэл яг үйл эхлэхээс өмнө 11 сарын одоо үед хүлдэг. Энийг судлах хэрэгтэй. За. Судлаад тэр яг өвлийн 3 сартаа ингээд байлгах хөлдөг. Хөлдөө чигээр нь Тэг байх. хөлдөө чигээр нь байлгах. Финляндд идэх. Хөлдөө чигээр цуглуулж. За. Тэгээд Эсвэл байшин дотор байлгах. эсвэл байшин дотор. Тэг. Хөлдөө чигээр цуглуулж байгаа тохиолдолд өвлөө даах уу нэг айлын. Дотроо овоороод авахгүй юу? Тийм. Энэ манад бас 330 гээд аялал жуулчлал зориулсан. Тэр нь болохоор 330 литрийн багтаамжтай. Ааха. Тэгээ тэр нь болохоор бараг 800-аас 900 удаа хүн дээр бий засахад одоо өтгөнөөр бий засахад дүүрч ийн гэж. Дөрөв ирэхээр над багсрамлаа хайчулах уу? Энд залпаас савтай байж болно. Энийг аваад эн чинь дугуйтай энийг таглаад ингээ өөр газар байлгаж болно. Энэ одоо чинь тагаа онгойлгож үзүүлдэ. Аа. Яаж салдыг? Ааха. зүгээр ингээ салч. Оо за за ингээ. Тэгээ энийг бол ингээ салгачих болно. Тэгээ эн чинь дүүрлээ гэж бодъё. За. Дүүрлэгээ запас савн дээр л тавьчих юм байна. Тэгээ уян хоолойгоо аавна. За. Энийг аавна. Энэ бохрын хоолой аавна. Тэгээд эн чинь тагтай. Энэ дээрээ бас тагтай. За. Тэгээд ингээ шууд энэ өөр газар ингээ тавьчихна. Финляндд болохоор хаан суллаж хаях вэ гэж хүн асууж байна. Хаяхгүй шүү дээ. Хаяхгүй шууд бордоо. Хай энэ чинь шууд бордоо болно. Хашааныхаа цогцолтонд хэрэглэсэн. Тийм. Мод ургамалтай. Тийм. Бордоож болно. Финляндд тэр одоо энэ багсармал бордоо боллоо гэж боловсрсан хугацааг 1 жилээс илүү гэж үздэг. Заавал 1 жилээс илүү байх. Тийм 1 жилээс илүү байх хэрэгтэй. Хэрэглэхгүйгээр байх. Хэрэглэхгүйгээр хадгалах хэрэгтэй. За. Тийм. Монголын нөхцөлд процесст бол юу болох вэ гэхээр нөгөө бактериуд чинь юмаа идэж устгаад нөгөө саханцар орхонуудыг хүлэх. Одоо бүрэн ялцсан чинь бүрэн боловсрсан ялцмаг болж гин гэсэн үг л дээ. Бүрэн ялцмаг болтол дахиад жил хүлээдэг. Тийм. Монголд хэдэн жил хүлээх вэ? Монголд бол ийм хөр оронд л тэгээд хурдан шүү дээ. Аль болохоор одоо нартай газар байх хэрэгтэй. Ааха. Ер нь нартай бол ер нь хурдан тэр процесс нь айгүй хурдан явдаг юм лээ. За. Тэгээ Финлянд чи өөрөө чи буцаагаад өгсөр та. Финляндд яадаг гинэ? Финлянд нь болохоор өөрөө тийм жоохон чиглэг зас их ордог бас аюу хүүтэн орно шүү дээ. Тэгэхээр дээшээгээ бол одоо хүртэл зас байж л байгаа. Тэр Лапланд гэдэг. За их чиглэг газар. Тийм чиглэг газар тэгэхээр тэр юу хугацаа жоохон
Гойцоо хэрэгэлдэг зүйлээс орчихгүй те энэ ямар хэрэгэлдэг зүйл вэ? энд ингээд Финляндаас авчирсан хүмүүст үзүүлэхээр би одоо ямар байгалийн гаралтай органик материалуудыг болгүй яг уу. Хилдээ уцаа. 95 00 11 98. За алтан гэрэл Тий. Алтан гэрэл. За энэ одоо Финляндаас авчирсан байгалийн гаралтай органик материал. Би оч манай хураа шилж жолонд ашигладаг. За энэ Монголоос гарсан энэ модны үртэс бусд нь дандаа манай хашаанаас гарсан. Үндэс. Тэгэл одоо модны үртэс одоо юу гэдгийг сүрэл мөрөл. Энэ болохоор одоо яг модны бутнаас гардаг. Энэ болохоор айгүй гоё. Үнэр танар гэж сайхан. Тэгээд бас уул руу гарч хад ямар юу вэ? Die хадны хааг бол маш сайн. Үнэр гоётой. Ер нь байгалийн материал. За одоо энэ шамд альмаар зүгээр айлуудаас хөрвүүлэх гэж байж байгаа юм. За энэ болохоор одоо 120 литрийн багтаамжтай. Энэ болохоор одоо бүр томоор Финлянд цэргийн ангид дүр байдаг. 4-5-аар нь ингээд тийм 330 литрийн багтаамжтай нэг юм. Тэгээ энэ одоо дугуй муг нь бол айгүй сайн чанарын дугуй. Бүгдээрээ Германд үлдсэн. Айлд одоо суурлаж өгөх гэхэд ямар үнэтэй байна? За энийг бол одоо жижиг нь сая 650 мянга гэж байгаа. Том нь болохоор 2 сая 50 мянга гэж байгаа. Жорлон хүн өөрөө барьчаад Жорлонгаа өөрөө хүн барьж болно. Эсвэл одоо би Жонто гэдэг нэг багийнхантай хамтарч байгаа. Тэд нар болохоор бас айгүй гоё тийм их би ямбарнууд барьдаг юм байлээ л те. Тий. Тэр болохоор тэр жондогийнхоо уцыг өгч болох уу? Жондогийн утсыг би мэддэггүй харин. Тий. Зундаа юм уу жондоо юм уу? Тэр юу юм бэ тэр уттай юм? Тэр уттай юм болохоор бид нар одоо Финляндаас авчирсан. Энэ одоо байгалийн гаралтай органик материал. Эднийг бол одоо ингээд савлаад Финляндад ингээд зардаг байхгүй жорлонд зориулж. Жорлонгийнх нь жорлондоо зориулж. Тэгвэл гэртээ нуугаад сайтай айл бол саяын чиний үзүүлээд байсан шиг юмнуудыг уутлаа зарж болох юм биш үү? Яг зөв. Одоо тариалангийнх нь тариалангийнх нь тий. Одоо энэ байна. Энэ бол одоо модны үрцтэй хойсон тэр намгийн одоо юу? Намгаас гарсан өвс биднэр. Тий, намгийн ширэг. Үрцэс ширэг хоёрыг холиод эдгээр бас ижлэх юм байна шүү дээ. Тий, энэ хараа. За ийм гоё юмнууд. За ширэгтэй газрын хүмүүс, хашаандаа модтой хүмүүс, газар тариалангийнхан бол тий одоо би ингээд энэ чинь дандаа манай хашаанаас гарсан юмнууд. За. Ааха. Тий. Хогийн ургамлууд. Хогийн ургамлч гэж арайч хэлэх юм. Тий, хадсан өвс тий. Тэгээд эндээс бол одоо ингээд модны үртэс байгаа энд нар. Тэгээ одоо намар болохоор одоо хүмүүс гараад тариалангийн талбайгаас одоо сүрэл авах хэрэгтэй. Сүрэл бол аягүй сайн бас. Тэгээд өөрөөсөө уул явж одоо чи Facebook-ийнхаа хаягны нэрийг хэлчих. Намынх болохоор одоо Fimo Green гэж байгаа. Fi гэдэг нь Финланд, Mo гэдэг нь Монгол, тэгээ Green гэдэг нь одоо байгаль дээлтэй ногоон. Fimo Green руу холбогдох юм бол чамтай холбогдох юм байна. Тийм ээ, тийм. За өнөөдрийн лайвыг үзсэнд баярлалаа. За чи нэмж. Тэгээ яг нэмж хэлэхэд нөө одоо 6 сарын 1-ээс тусгай хамгаалалттай газруудад байгаа нөхөн жарлангуудыг хаах одоо шийдвэр гарсан байна шүү дээ. Тэгээ энд бол одоо бэлэн бүтээгдэхүүн ороод ирсэн байж шүү дээ. Аялал жуулчлалын кампууд энэ чинь 300 тонны дааттай ийм газарт бол аялал жуулчлалын тийм тусгай хамгаалалттай газрынханд бол бэлэн бүтээгдэхүүн ороод ирсэн байж байна. Хууль дүрм маань бол 6 сарын 1-ээс чангарсан байгаа шүү гэдгийг сануулъя. За тэгвэл оюун дэрийн сая сануулсан ёсоор манай аялал жуулчлалын кампууд Fimo Green-тэй холбогдох юм бол маш хурдан асуудлаа шийдэж болох юм биш үү. За өнөөдөр лайвуудын маань үзсэнд баярлалаа. Анхаарал тавьсанд баярлалаа.